2013 онд орон сууцны ипотекийн 8% зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр 2012 онд 1 метр квадрат нь 1 сая 750 мянган төгрөг байсан орон сууцны үнэ дунджаар 2 сая 223 мянган төгрөг болтлоо өссөн. Тодорхойлбол шинээр орон сууц худалдан авсан иргэдийн тоо 14685 болтлоо өссөн юм. Харин 2014 онд үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн салбарын судалгааг харахад Master Properties компаниас авсан мэдээллээр энэ оны 11-р сарын 30-ны байдлаар нийслэлийн Баянзүрх хаан уу Сүхбаатар, Сөнгөн Хайрхан Чингэлтэй Баянгололон Налайх дүрэгт нийт 222 байрлахын төслийн 40191 айлын шинэ орон сууц борлуулагдаж байна гэсэн юм а. Үүнээс дундаж үнийг зөвлөл Баянгол дүрэгт орон сууцны 1 м квадратын дундаж нь 2 сая 201 мянга, Баянзүрх дүрэгт 2 сая 275 мянга, Налайх дүрэгт 1 сая 271 мянга, Сүхбаатар дүрэгт 3 сая 57 мянга, харин Хаанул дүрэгт 2 сая 799 мянга, харин Чингэлтэй дүрэгт 1 м квадрат орон сууцны дундаж нь 1 сая 628 мянга гэсэн дундаж үнэтэй нэ. Ингэснээр зах зээл дээр энгийн орон сууцны 1 м квадратын үнэ дунджаар 2 сая 306 мянган төгрөг байгаа юм. Харин Real Properties Улаанбаатар компанийн судалгаанд энэ оны 12 дугаар сард нийтдээ 132 шинэ орон сууцны төсөл борлуулагдж байгаа бөгөөд орон сууцны 1 м квадратын дундаж нь 2 сая 326 898 төгрөг байна гэсэн юм. Нийт 12 сарын орон сууцны үнийн төлөв байдлыг харахад 1-р сард 1 м квадрат нь 2 сая 301 559 төгрөг байсан бол 2-аас 5-р сард өсөлт явагдаж зуны үйлрэлт буюу орон сууцны эрэлт хамгийн бага саруудад үн бууралтай гарч харин 8-р сард өсөлтийг үзүүлээд сүүлийн саруудад буурсан дүнтэй байна. Шинэ орон сууцны хувьд болохоор нийт хэрэгжиж байгаа төслийн маань 60 гаруй хувь нь Хаан уул дүүрэг бодон Баянзүрх дүүрэгт хэрэгждэг байгаа. За тэгээд энэ утгаараа байршлаасаа хамаарат Хаан уул одоо агарын бохирдол багтаа гэдэг утгаараа өндөр үнэтэй гардаг. За мөн Сүхбаатар болон Чингэлтэй дүүрэг хотын төвд байрлалтгаараа өндөр үнэтэй гардаг байгаа. Тэгэхээр яг жил болгон одоо сар болгоны үнийг аваад үзэхээр эргэлтээсээ хамаарат ерөнхийдөө намрын одоо улиралд илүү өндөр үнэтэй тогтоогддог. За эргэлээс хамаарат одоо зуны улиралд хүмүүс гадагшаа одоо явдаг. Одоо тэр утгаараа үн хамгийн бага гардаг сар нь болохоор зуны сард таа. Урчилсан байдлаар 2014 онд шинэ орон сууцны төслийн 1 м квадратын дундаж нь 2.3 сая төгрөг байгаа нь өмнөх оны дунджаас 10% өсчээ. Харин эх хонд төрөөс явуулж байгаа бодлого орон сууцны эрэлтээс хамаарч үн тогтвортой байх төлөвтэй байна. Энэ оны сар болгоны үнийг авд үзэхээр сүүлийн 4-5 сар ер нь бууралт ажиллагдсан байгаа. Эдийн засгийн нөхцөл байдалтай байгаа уялдаад. Тэгэд эх оны эхний хагас үртэл ерөөхдөө орон сууцны үн маань тогтвортой байна. Төдийлөн маш сайн бууралтыг үзүүлж чадхгүй гэж үзэж байгаа. Тэгэд оны одоо хагасаас хойш одоо зээлийн одоо хүү хэрхэн өөрчлөгдөхөөтэй бусад одоо өсөгчүүд маань ямар нөлөө үзүүлэх вэ гэдгээс хамаарат үн түгээрээ бас тогтох хандлагатай л байна л да. Төрөөс одоо хэрэгжүүлж байгаа эрэл нийлүүлэлтийг дэмжсэн тэр одоо зээлийн одоо тэр үзүүлэлтүүд маань хэрхэн өөрчлөгдөхөөс хамаарат тийм тэр ашиглахнаар хугацаа ч юм уу тэднээс хамаарат ер нь хамаарах гэдэл юм. 2014 оны барилгын салбар дахь орон сууцны нийлүүлэлтийн өсөлт зах зээлийн нөхцөл байдал засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа бодлогын нөлөөгөөр мөн хэрэгцээний буралтаас цаашлаа дампуурлаас зайлсхийх зорилгоор барилгын компанид хөрөнгө оруулагчдын дунд худалдан борлуулалтын өрсөлдөөн нь үнийг хямдрлаар илрэх төлөвтэй байгааг шинжээчд үзэж байгаа. Өөрөөр хэлбэл орон сууцны 1 м квадратын үнийг өнгөрсөн жилүүд ихтэй харьцуулахад 5% өсөлттэй байх хүлээлттэй байна.